За одоо энэ дээр хоёр хүн ямар амжилтанд хүрсэн талаар ярина. Мега Монстр, Сайдик. И также на эту сцену выйдет второй человек, который является мега-монстром компании BitClub. Рашами. Друзья, встречайте. Сайдик Рашами хоёр байна. BitClub-ийн Мега Монстр. За би ихтэй нэрээ. Бүгдээрээ сайн байцгаана уу? Өглөө нэмэн. Энэ нэрийг Рашами гэдэг. Фактор Рашамини гэж нэрлэдэг. Кенид Моха гэдэг. Малайзад капитан гэж нэрлэдэг. Бүгдээрээ надад тохирно. So this is my миний том ах байгаа. Сайдик гэдэг спонсор, миний спонсор. Раз миний талаар маш их магтлаа, сайн зүйл ярьлаа. Жохон зүйл нэмээ. Сонирхолтой төв. Би 4 жилийн өмнөөс ингэж хамтарч ажилласан байна. Миний англи хэл маш муу байсан. Joy Rasta ярилцахад маш их хүндрэлтэй байсан. Надад гадаад паспорт байхгүй, би гадагшаач явж үзээгүй байсан л да. Би тэгээд маш их ингээд олон улсын гадаад хотод явж байгаа хүмүүст их атаархдаг байсан. Би тэгээд яг тийм л болмоор санагдаад байсан. Боддог хүсдэг байсан. Би Ras Joy бол маш хүнддэг. Яг одоо ах トゥ шиг хандсан. So because I keep on Байн харилцаатай байгаа тэдгээрээс маш их зүйл хүрсэн. I learned a lot from that. Okay. BitClub бодвол маш их онцлогтой. Бусад тийм бараа худалдаг компани ч юм уу бусад компаниас арай өөр. Бусад компаниуд бол одоо 10 минут бүгдийг ярьж амжин. BitClub network бол яг ингэж ажиллах боломжгүй байсан. Маш өөр төвшний ойлголт, маш өөр төвшин байсан л да. BitClub бол биднээс бол зөвхөн гэрээ хаах биш. Хүмүүстэй мэдээ суралцах маш их шаардлагатай байдаг. Бид бол маш их төвчээртэй хүмүүстэй хандах хэрэгтэй. Нэг бол хүмүүс мэдээлэл аваад ойлголт авах суралцах шаардлагатай байдаг. Энэ бол BitClub биткойнд хамааралтай зүйлтэй. За тэр MLM маркетингийн дээр биткойн BitClub гэж ойлгохоос өөр асуудал байна. За би цаашаа юу хийхээ яахыгээ заримдаа мэдхий болчдөг л доо. Би тэгээд өөрөө хууц дүрэн цаас бичдэг байсан. За энэ нөхөд бол бидэнд хүмүүсүүд өөрчлөгдөж байна. Чи ямар хүмүүстэй харьцаж байна, ямар ном уншиж байна тэрнээс их шалтгаалan гэж хэлсэн. Би тэгээд өөрийнхөө үндэсний номын санд очиж ирсэн л да. Надад бол тэр үед сайн ном худалдаж авах мөнгө байгаагүй. Тийм учраас би номын санд очиж ирсэн. Би маш их ном уншсан. Амжилт яаж хүрэх, MLM маркетинг яаж хөгжүүлэх маш их зүйл уншсан. Хичнээн их мэдлэг болох тусам миний бизнес бол ингээд өргөж тэлжсэн. Шиг завгүй байсан. Номын санд очиод бол очсон. Миний бүх цагийг одоо энэ харилцагч хамтардаг хүмүүс зарцуулж одоо эзэлжсэн. Okay. BitClub бол энэ удаан хугацааны бизнес л дээ. Эхний 2-3 сард бол том тийм амжилт хүлээгээд хэрэггүй. Урагшлаад ажиллах хэрэгтэй, хүмүүстэй уулзах хэрэгтэй, ярилцах хэрэгтэй.
За хүмүүс ингээд хамтраад ажиллаж эхэлж байна. Эхлэнгүүд Ранс надад хэлсэн л дээ. Чи өөрөө нэгдүгээр өрийг нэ 100 хүн бүрдэх хэрэгтэй. Нэгдүгээр өрийг доор хаяж 100 хүн. Тэгээд яг өөрийгөө хууд бүрдгэсэн. Доор хаяж 100 хүн. Тэгэхээр өөр компанид ажиллаж байсан бол мэдээж туршлага байгаа тий хамтарч ажиллаж байсан хүмүүс бай тэднэртэйгээ бас ажиллаж болно. But if you are nobody in network marketing, you don't have success story, then you need to keep on recruiting until you meet somebody that can work as hard as you. Өөрөө тийм хүмүүстэйгээ сайн ажиллаж тийм ээ. Тайлбар цаг зарах маш их шаардлага гардаг. Хүмүүстэй нэгддэг. Тэгээд гурлаад ажил ихсдэг. За тэнгүүд харчаад өө энэ майнигчин айгүй жоохон бага юм байна. Ашиггүй юм байна гэдэг ярьдаг л да. Тэгээл нөгөөдөл чинь уналтанд ордог. Хамгийн гол нь тэр олбортонд зөвхөн анхаарал тавихгүй сайн ажиллах хэрэгтэй. Зөвхөн олбортонд анхаарал тавих шаардлагагүй. Тэрний дараа жилийн дараа хүмүүс бол энэ тоол маш их жижигхэн баг биш гэдгийг ойлгох болно. Жилийн дараа тэднээс бол яг жинкнээсээ ажиллаж эхэлдэг. Хүмүүсийг бол зүгээр сурах хэрэгтэй. Жилийн дараа сайн болно гэдгийг ойлгуулахаар ажиллах хэрэгтэй байгаа юм да. Мөнгө ихтэй хүмүүс бол шууд олон биткойн авч болно. Зарим нэг нь бол одоо $500 ч байхгүй мөнгөгүй тийм хүмүүс байдаг. Тэдгээр хүмүүс бол одоо өөрийнхөө шудраг хөдөлмөрөөр 100 ч биткойн олборлох боломжтой. Зүгээр нэг ажил, MLM ажлыг маш сайн хийн гэсэн үг л дээ. За өнөөдөр эхний битүүрт нэг хүндрэл байгаа. Бид бол мөнгө бол байн зарж जैन, зарцуулж जैन, байшин авч जैन, машин авч जैन, түүхэл авч जैन. Тэгээд биднээс мөнгөө хооцох дүн маань багасгүй байгаа. Энэ бидний хамгийн том бэрхшээл болсон. За баярлалаа. Өнөөдөр миний хэлэх зүйл болчлоо. That's all from me.